Намайцхоуны үзгэждээ та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Дэлхийд тансдаа Монгол зэрэгчэд нэвтрүүлгийн маань удаагийн дугаар үзгэж та бүхэнд хүргэх бэлэн болсон байна. За яг миний энэ зогсож байгаа хашааны ард байгаа айл болвол за бас олон улсын тэмцээнүүдэд оролцсон за тэгээд акробатын үзүүлбэрийг үзүүлдэг ахトゥ хоёр залуугийн амьдардаг газар байгаа. За энэ хоёр залуу маань бол зал хоёр болон зал баясгалан гэдэг хоёр байхстай мундаг залуучууд бас энэ байдгаа гэдэг бас уцаар холбогдсон. За тэгээд бас нэвтрүүлэг хийж болохоо гэдэг зөвшөөрлийг аваад бас тэрийнхэн гадаа үлцэн ирсэн байгаа. За тэгээд ямар ч тач бас залуучуудтайгаа уулзаж за Монгол зэрэг дэлхийд бас хэрхэн дансагдаж яваа талаар сонирхолтой яриаг өрнүүлэх гэж бодож байна. Нэвтрүүлэгтээ хамт оролцож байна. Дэлхийд дансдаа Монгол зэрэгчтэйгээ бид уулзаар байгаа. За тэгээ өнөөдөр бас энэ удаагийн манд дугаар тавлцаж байгаа зэрэгчд маань болвол за акробатч ахトゥ хоёр залуу байгаа. За зол хоёр, зол баясгалан гэд хоёр залуу тавлцсан байна. За тэгээ юуны төрөнд яриагаа бас зэрэгчин одоо энэ сайхан хүндэт мэрэгчлийг бас хэрхэн сонгож байгаа зэрэгчийн сургалт хэдийн оруу тий энэ бас ярианаас эхлэе гэж бодож байна. Яг циркийн сургуульд бол 92 онд орсон. 92 онд яг циркийн сургууль түүхэнд анх нэг 8 жилийн сургуультай юу гэж туршилтаар авч үзсэн байна. Тэр нь болохоор циркийн сургууль ерөнхийдөө 4-с 5 жилийн сургуультай байдаг. Тэгээд 92 онд болохоор бага насны одоо 4-р ангийн хүүхдүүдийг ерөнхийдөө циркийн сургуульд авч туршилтаар авч үзье гэдэг тэгэхээр одоо хэдэн хүмүүс шалгуулж агсан юм байна. Тэгээд анх би бол ер нь л циркийн урлаг гэдэг юм бол мэдтгүй хүмүүсээс хөдөөнөөс дүнгийн манагч сэлэнгийн энэ зураагаас орж ирсэн. Аа тэгээд яжсэн чи циркэд оруулах гэж юм бил. Манагч тэгсэн юм шалгалт өгөх гэж байна. Тэгээд би чи цирк гэхэр нэг цирк гэж ойлгоод өө явахгүй. Циркт одоо ийм багаас нь авдаг юм багтай гэж гайхаад одоо тийм ийм бага хүмүүс ч одоо циркт авдаг юм багтай. Нэг ихсний өөрөө нэг циркт очиж шалгуулах гэдэг юм гэж ойлгож байгаа шүү дээ. Тэгээд нэг циркт очих юм бол ингээд алхалт, малхалт ийм тэгсэн чинь одоо нэг хойд циркийн сургууль дээр 1500-600 хүмүүс ирсэн тухай их олон хүмүүс ирсэн. Тэгвэл би ч нэг хөдөөний хүч юм бас нэг хичээл нэг их хайгуур ингээл тий нэг тэгвэл миний нэг юу очролсон чинь 150 байноу 60 дээр нь байсан юм аа. Тэгвэл 20 хүмүүс ингээл дараа ороод тэгээсэн чинь нэг хөүлгаар ашбгаат мүр оо энэ тэр тий би нэг пропорцын шалгаал хин уян сонсгол энэ тэрийн шалгаа тэгсэн чинь адтай бас нэг 1500-600 хүмүүсээс нэг 20 хүмүүс шалгаж авсан шүү дээ тухай. Нэг хүүд ингээд нэг дээрээ нэг төмөр ягаад ингээд тэнцвэрлэлт юм гэдэг л дээ ингэ. Тэгээд бас дуулуулаа бүжгэлүүлсэн. Тэгээд би чинь одоо их хүн юм чинь тэ дотроо бас юм чинь бас сүүс айнгаа хахаа дээж өргөд. Тэгээд эднээс эд маргаас тэр өдөр 3 цагт нэг эцэг эхчүүдийн бүгдийн суулгаал одоо тэнцвэр ус за 14 хүүхэд тэнцлээгээд нэрийн дотор миний хүүгийн нэрийг хөтлөв. Өөрөө ирэхгүй их чинь одоо ингээд үнэхээр ингээд өөрөө циркт орсон юм шиг ингээд хүүгээрээ би яасан үнэхээр бахарч циркийн бас сургуульд орох гэж шалгалж өгч байгаа гэдэг бол их өшөө тий. Өө тухайн үед их байсан тий. Тэгээд өөрөө ер нь циркийн урлаг бас юм шиг байна. Яг нэг багасаа нэг хөдөө өссөн ч юм уу нэг бол гэр оролт өссөн тий. Тэгээд нэг биеийн хүчний юм чинь нэг одоо нэг Олимпиа аврагт төгсөн баяр хүртэл ярьдгийн шүү дээ. Нэг би бүр нэг багасаа л нэг л ер нь энэ бүхийн бэлтгэл хийж өгсөн юм шиг байна. Тэгээд яг ингээд нэг юуны бэлтгэл дээр одоо жуудагийнхаа одоо тэр заалын бэлтгэл бол нэг 5-6 жил явсан гэж ярьдээ шүү дээ. Тэгээд гэхдээ миний ерөнхий сүр бол нэг багаасаа одоо Монгол хүний нэг үнэ ахваа амьдралаас гэсэн цирк амьдрал гэсэн тийм шүү. Тэгээд би ихчээс асууд байна. Та ер нь яаж бодож байна? Манай их ээжийн дүүн орсон л танаа. Тэгээд явж явж юу яагаад бүгэн цирк руу та ер нь намайг анх оруулах гэж бодсон гэсэн чи хашааны дэгүр их нөгөө нэг хашаа их давж үсэрч хараа л гэдэг хашааны дээгүр чи нөгөө нэг ямар хамгаалт Монгол гэж явах биш нэг хүүхдүүд чинь хоорондоо цэцрээ болоод чи харин тэгэхэд би харин чамаг нэг тийм нэг хөдөлгөөтэй хүүхд болохоор чамаг юу ч гэсэн нэг шалгуулад үзье. Тэгээд л анх циркэд орж ирсэн да тэгээд нэг цирк гэж нэг юм байдгийн юм байна да гэж анх чи бүр гайхаж байгаа чи бүр ямар гоё юм бэ тий. Тэгэхээр тухай шалгаж яхад багш нар бас их мэддэл хэлсэн багталтай тэгээ чи би чи бүр тагаа хатвал нэг хөшөө хөдөө нэг чи бүр тагаа хатвал юу дэрэн шүгэд мишгэд үтгүй юм байгаа шүү дээ. Тэгээд бүр тэгээ ерөөхдөө баг насны хүмүүс төлөөр хүүхдээсэн болохоор явцын дунд тэгэл
шахал сонголт энэ төр шалах. Э өөрөө ч мэрэсэн баг дээрээс нь багш нарын зааж өгсөн зүйлсийг ч сайн сурсан зүйлс хэрэгэл байх. Зол баяр зол баясгалан гэдэг чинь гэрийнхэн хин гэж дуудаж баясаа зол. За юу гэх вэ? Яг гэр дундаа л намайг золоо гэдэг тийм. Тэгээд баясаа их. Ээж бол дуудах юм бол нэг томоо жижгээ дундаа л гэж ярьж байсан. Манах чи ихээс тавуулаа. Тэгээд бүгдээрээ золтой байхгүй. Зол жаргалгээд одоо миний ах байна. Тэгээд зол хоёр би дараагийнхан тэгээд зол баясгалан манай хоёр охинд үрч одоо зол зол заяа золнаар ингээд. Тэгээд бүгдээрээ чи золтой. Ямар сан дээр нэг уц дуурайл ахаа тухайн чи хүн болгох нь өөрөө өөртнийх уц байдгүй л шүү. Тэгэл нэгэнтийн ярих гал ах уцсных ахын дугаарыг найзууд найзууд явахчихвэл золотой яри мэтл гайл золотой ярих гэдэг юм байна. Нэг нэг золотой ярих шүү. За баясагийн хувьд ахын бас 92 онд зэрх гэж ялгуураад орцсон. Тэгээд ахын бас мэрэгжил нөлөөлөв бас ах яаж орч. Намаг баг багт ах ол айл хэдийн циркийн сургуульд орцсон бүржүүлэгч юм болсон байсан. Тэгээд би чинь их жоохон байсан л даа. Намаг чинь тэг гэрт харах юм байхгүй. Ах дагуулад юм бэлтгэл рүүгээ дагуулад юм. Тэгм утл ган болдог шийдрэл хардаг байсан. Тэгэл за энэ чинь тэгэл жоохон бэлтгэл мэлгэж яад ихний нэг жоохон сонголт та танаа дөг чинь цирк чинь болгоно гэх нэг хоёр шахууд жаваад би зугатаа. Цирк болох чинь жодоггүй ч тээ. Оо голи голи ч тээ. Сонголт Монгол хэлгээд өрөөжтэй бол тагата амтны чийд өөр хавх гад гамж нэг. Тэгээд ахтайгаа их дагаж их цэрэг төр өштөг болсон. За за боли боли бэлтгэл хийх өвөлж чамаа. Дүгүр юм цоож ирэх. Тоглолт болгон бол би тэр одоо зэрэгтлийн J одоо яг алтан гацсынхаа харалтаа яг J дээр тэгээд ахыг тоглолт юм үзэл ингээл тэгээд ер нь баян гоч үздэг байсан л да ах. Тэгээд баян дагуулал юм. Тэгээд ер нь тэгж циркийг тэгж үзсээр гад би ер нь тэрэнд их сонирхолтой болсон. Хайртай болсон тэ. Тэгээд манай ээжийн дүү Наран Чимэгч манай Бүгжмөнчин коллеж дээр одоо энэ цирк ангид эсэлт авч байна. Тэгээд одоо чамаг шалгуулна. Тэгээд би бүр дуртай тэгээд очиад шалгуулжсэн. Тэр чинь 2000 онд шалгуулсан. Яг 99 онд Африк руу явчихсан байхгүй. Яг тий 2000 онд циркэд ороод 99 онд би Африкт яг тоглож байсан чи 2000 онд 99 оны сүүлэр хаа тий. Тэгвэл нэг цирк сургуулийн нэг юу яаж юм? Эсэл тавьчихсан. Тэгэд тухайн үеийн би бас нэг холбоо энэ төр бас их муу байжээ. Тэг хаа нэг нэг захиа ирнэ. Захиа ирэхээр өөрөө шүү дээ. Тэгэд зүүчэн циркийн сургуульд орчихоо. Үгүй бүр орцсон гэж хэлчихсэн. Тэгэхээр өө тийм үү. Тэгэд би бас бодож исэн байхгүй. За за нэг цирк урлаг ер нь бас нэг хатуу шүү дээ. За шалтарчихгүй л байгаа даа. Би өөрөө яг үндэ хэлэхэд шалтарч бол үтсэн. Бүр зүгтэж хөдөөж явчихсан. Тэгтээ өөрөө яа. Тэгэд ахтарах маш шүү дээ. Ингээд нэг бэлтгэл өглөө бэлтгэл ороод өдөр хичээл ороод орой дахиад бэлтгэл орчвол баран ингээд санжигнаал ороод ирж шүү дээ. Тэгвэл чи байрны хүмүүс энэ төр чи оо тэргээр чи гадаа тоглоо шийдэн дээр тоглож байгаа гүүдэг мат гэхдээ гүүдэг мат. Тэгвэл чи би чи барыг цүнхээд ийлэх байм тал ингээд санжигнаал зоолоо тоглохоо гээд юу тоглох. Тэгээд хүн нэг бас юу гэдэг юм ингээд аль хөр ингээд ядарчээл ирэхэд гэрт ээж байх болохоор нэг л хоосон царайлаа. Бүгд ингээд нормагаал явчихсан. Ээж байхаар нэг арайлах гайгүй тэгээд тэгээд манай одоо хишигтэй гамбалд гээд манай багшлтай яг намайг агаан гимнастикээр анх яг бэлдэж би чи өөр яг төгсөлтөө бол агаан гимнастикээр төгссөн агаан полиот гээд аа тэгээд агаан полиот нэр болохоор үүрийн цол мандтгийн 3 дахь үеийн болж би яг гарч ирсэн байхгүй аа тэр нь болохоор агаан гимнастик чи өөр циркийн хаан урлаг тийм ээ тэгээд 7 жилийн дараа яг тэр урлагийг тэр үзүүлбэрийг манай багш хэсэг одоо хүүхдүүдийг төгсгөх гэж хүүхдүүдийг тэмээ бэлдээ. Тэгээд 7 жилийн дараа манай агарын гимнастикийн үзүүлбэр маань бас нэг сэргэж гарч ирсэн тий. Тэгээд нэг анх тоглолтод энэ тэр орчлол байхад чинь будгийн арилгахгүй. Хатуусан цоочил юм бэл. Үгүй энэ хүүхд чинь будгалаа байж тэгээд байрны хатуулаад хүүхд будсан байх. Тэгсэн чи би тоглолтод орсон юм аль нэ. Яг тухайн үед мэдээж нэг айхтай хүнд үзүүлбэр хийж чадахгүй ч гэсэн өөрөө нөгөө нэг оо менежмент гарч ийм тэндээсээ өөртөө нэг амар урам авдаг тий. Ах нарыг хараад хизээл ийм гоё живчгч юм болно да гэдэг л мөрөөдөл дээр. Тэгээд манай бас нэг мигмар сайхан гэдэг нэг живчгч юм байдаг юм аа. 18 тад ах селендр рүү болоод дээрэс нь яг тоглолтын дээр хадуултай одоо нэгснээ төмөр хөлтэй доор төмөр хөлтэй нэг 3 м 250-ийн өндөртэй тийм хадуулт дээр агаарт 2 эргээд яг тоглолтын дээр ё солиндргийн ажилтнаас цол тэмдгээр 18 гэсэн та. Тэр хүн бол ерөнхийдөө миний хувьд бол үлгэр жишээл байсан л та. Тэг. Яг л тэр
өөр одоо нэг хүн ярьж байна. Энэ яг нэг чихтгэр шиг юмтай хэлтэй. Юм юмд ингээд гадтай. Ер нь л мигмар сайхан гээд тэр залуу одоо жүжигчд хүн болгонд бас нэг юм юу гэдэг чинь үлгэр чишээ авах тий. Даган дуурай. Одоо бүр яг ковид гүмэр гэхэд тэр хүн чадчихад би яагаад чаддгүй юм бэ гэсэн нэг одоо нэг өөртөө нэг өөрийгөө хурцлах хурцлах нэг тэр хүний цаа түнээ бас хүндлэх харин тэгэлх байх. Одоо бид нар сүүлд ингээд нэг найз нөхдөд болсон. Нэг би одоо чамаар ингээд тэгдэг байсан шүү дээ. Заримдаа хутлаа намайг явуулаад гэдэг. Тэгтээ өөрөө шилдэг юм баярлаа залуу тий бас намайг ингээд тухайд хүндэлж тий ингээд өөрөө одоо нэг зүйл зорилгоо тавьсан л байлаа шүү дээ. Яг л энэ шиг л болно даа. Юм юмд их хаттай акробат руу тэгэл явж явж одоо яг нэгэч бид нартай хамт юу тоглож байсан. Агарын гимнастик тоглож байсан. Дараа нь би яг агарын гимнастик болоод нэг яг тэр үзэлбэрийг хийдэг байсан. Одоо шитг хүнсний одоо бид нар яг дараа нь ажиллаад байгаа үзэлбэр. Одоо яг гэсэн чи бид нар би яг тэрийг яг дагаад тим номер хийцэн байх жишээ нь тий. Манай дүү чи одоо золойсгэлэн чи яг тэр мегагийн хийдэг үзэлбэрийг одоо хүчтэй дэг. Бас их олон жил тасарсны дараа хийсэн юм бас. Тэр чи 97 найм онд л хийсэн шүү дээ мегаа чи. Тий тэгээд нэг гадагшаа нэг 2 жил яваад тэгээд ерөөхдөө тэдний бүрэг одоо хөөх амьдрэх өөх юм уу тий. Ерөөхдөө тэрнээс 97-8 оноос хойш тасарсан байж байгаа. Бараг 10 жилийн дараа нь одоо манай золойсгэлээ одоо бидний Тэгэхээр бидний хурд бас ширээн дээр засан тавьсан зүйлс бол мэдээж өнгөрсөн хугацаанд олон улсын бас тэмцээн уралдаанд орсон. За бас шагнагдсан бас шагналууд байгаа. Тэгээд энэ бас ямар ямар тэмцээн уралдаануудад орсчих вэ? Ер нь хэдэн оноос ах эхэлж яв. За тэмцээн гэх юм бол ерөнхийдөө тэмцээн бол альваа тэмцээн жүжигчин хүний бас мөрөөдөл байдаг. Тэмцээнд ороод үзчих юмсан, тэгээ фестивальд ороод үзчих юмсан. Тэгээд яг манай групп болохоор 2008 онд байгуулагдаад тэгээд яг 9 оноос эхэлж яг нэг шитгэнцний хөтөлбөр хийж эхэлсэн бид нэр. Тэгээд 9 онд бид нэр билдэж хагаад урагшаа хэдэн уух хотны зохиогдлыг олон улсын цэргчдийн тэмцээн гэдэг одоо энэ цомыг авсан. Энэ тэмцээнд бид нэр бичлэгээ тий бичлэг явуулаа бидний бичлэг тэмцэхгүй. Яг тэгэхээр шууд одоо нэг маш олон улсаас одоо орны жүжигчдэд бичлэгнүүдээ явуулж байгаа шээ. Тэндээс нь бичлэгээр эхлээд орж болох боломжтой юмнуудаа одоо нэг бас юмнуудаа авчих штэ. Тэнгэл чи тэнчин бүр уухан ер нь их том тэмцээн л дээ. Тэгээ анхны тэмцээн болоош тэр юм их ер нь их нэр стрессний юм байдаг юм л дээ. Яг менежмент анх гарчаад тоглолцоо тэр зэрэгтэл шүүгчтэй юм болж чад одоо яг юу хийгээ гараад ирснэч барай за ингээ өөрөөс мэдтгүү гараад сая гайгүй юу их л хөшигний ард орсон өнөд нэгэсний баг ухаан орж байгаа юм шиг л байна. Энэ тэгээд 2010 онд авсан манай мөнгөн цан байгаа ухааны тийм юмс тэгээд энэ цан бас их юу нөгөө дэлхийн Аз зэрэглийн тэмцээн гэж үүдэг. Одоо дэлхийд ер нь данстаа нэг 3-4 л том тэмцээн байдаг хөөе. Тэгээд А, Б гэд хуваацсан байдаг. А энэ маань болохоор яг А зэрэглийн мөнгөн цаг. Нэг осондоо за Олимпик дэлхийн аварга гэж байдаг бол за үргэлжлээд одоо ТВ-д одоо ТВ-ийн аварга гэдэг. Одоо энэ бол ер нь дэлхийн аваргын л цаг. Спорт дэлхийн аваргын л мөнгөн цаг. Тэгээд яг эдгээр тэмцээнүүдэд ямар шугамар яаж яваад байна? Ер нь ингээд бас одоо дэмждэг газрууд ч юм уу, тиймэрхүү газрууд байна уу? Ер нь эсвэл мэдээж одоо хувийн зардлаараа тэмцээн уралдаан тэр олон хүмүүс яваад ингэж явахд бас хүндрэлтэй л байдаг хөө, тийм. А энэ тэмцээн дээр болохоор манай багш байдаг, УНК 2 гээд манай багш байдаг. За хэдүүлээ 10-нд болох одоо нэг буухан руу одоо хэдүүлээ нэг зөрмөр байна. Тэгээ бид нар ер нь их бэлтгэл хийсэн. Манай багш ер нь тэгэл ер нь л өдрийн 3 бэлтгэлтэй. Тэгэл ерөөсөө номерчилж яваал те. Тэгэл бид нар 10 онд ерөөсөө Вуханд очно гэж зорьсон байсан. Тэгээд тэрнийхээ өмнө нэг 6 сар бид нэр Тайванд тоглоод тэндээ ерөнхийдөө билдэж хагаад тэгээд 9 сартаа ирчээд Монголдоо нэг сар билдчихээ тэгээд явчихсан. Тийм. Манай багшийн л одоо нэг тэр олон жил явсан тий. Тэгээд тэний хүмүүстэй ингээ харилцсан яасан тэр шамарууллах тий. Урд нь багш бас нэг 8 9 жилийн өмнө өөрөө бас тэнд оролцож ирсэн. Аа тэгээд бас мөнгө зам авчихсан байхгүй. Тэгээд багш ерөөхдөө анхны одоо тэмцээний суурийг одоо тэр хүн тавьсан л та одоо ер нь тэмцээн гэж одоо нэг мэдрүүлсэн гэдэг юм. Тэгээд тэмцээн гэж нэг юм байдгийг шүү та нар
ороод нэг тэмцээнд орцсон хүн бол зүгээр нэг тоглолт өгдөг штэ. Тэ? Манай шин зүгээр нэг зэрэгтэй тоглолтонд бол ерөөхдөө бас нэг нүүр хагарч, нүүр хагараад нэг цочроог болчдөг. Тэгээд 12 оны одоо энэ манай энэ цом бол бас их том цом л да. Энэ Испани Фигресотно зохиогч олон улсын циркчдийн тэмцээнд энэ цом болохоор Монголын циркийн хамгийн анхны одоо яг акробатын төрлөөр бол алтан цом. 72 жилийн дараа авсан алтан цом шүү дээ. А энийг болохоор манай менежер мэдээж бид нэр гадаад харилцааг хийх юм бол менежертэй байх хэрэгтэй гэдэг. Менежертэй байна гэдэг чинь нэгс нь бүр гарц л гэсэн үг шүү дээ. Менежерүүд бол тэгэхээр менежерийн бас нэг үүрэг өрөөлнө гэхээр бидний нэг норон дэрэс маш том хэчээг аваа хийчих жоох байхгүй. Яагаад авж ийнэ гэхээр чи бидний бэлтгэл сургалтаа юм. Тийм ээ. Ховц тавилттай бодно. Тэмгэлээ дээрээс нь гадаа тарилцаа тэмцээний асуудал бол за техник хэрэгсэл гээд энэ юм бол бөө стресстэй. Тэгэхээр чи баг 50% ачааг менежер ерөөхдөө цаг ажлуудыг зохион байгуулаа. За маш их бэлтгэлээ хийгээл байж. Та нар бэлтгэлээ хийгээ байж. Тэгэхээр манай менежер одоо бид нэр 2 жил хагас 3 жил хамтарч ажиллаж байгаа. Одоо хоштой хамтарч ажиллаа явьж байгаа. Тэгээд манай эрдэнэ гээд менежер залуу одоо циркийн Монгол цирк хөгжлийн төвгөд багтны сахирлаар ерөнхийлөгчээр нэжлж байгаа. Тэгээд одоо Монголч бас их олон одоо нэг талаар тавьчихсан.